Сэнгүн ч үлээ. Чи намаа дуудахгүй. Ий тий тий яс хүүтэн байна гэж. Хангу гал түлээг юм уу? Үгүй ээ хичээлтэй яагаад байна шүү дээ. За тэгээд намын хүн үгэл гал тал уцчих. Хань сайхан үтээт. Юу утга хангу минь? Миний гүнжүүлээ өөрөө мэдээ. Яаж байгааг зөв аяхын цай гор хэлчихлээ. Сайхан гүнжилэн шүү. За миний хань үдийн цайнаар гүгэд хэл юм даа. Сайхан нэг шүлтэй холбоор хэлгээе чи. Чи сонсов уу? Би бүр фейсбүүкээс олж мэдлээ. Ерөөсөө гуанцтай хаал идэх чиг буруугч шүү. Фейсбүүкээр ярьч. За одоо ерөөсөө тэр чинь ерөөсөө нэг амтлагчаар зодчих тийм биз шүү. Чи хотоод гэсэн айгүй аюултай. Тэгээ бүр сүлтэд чи даамжраад үргэлж дотор болตก гинэ. Юуко миний хань зүгээр гэртеэрэл шүлтэ хоолойд ээ. Ямар хоол явах гэж байгаа ш, тийм ээ? Гүнжүүлээ нэг ажилла хийт. Нөгөө лайв аа юу? Тэгэн. Тэр чи ашигтай юм. Чи одоо тэрийг нэг 7 8 болгоод яаж. Ханху нэг нэртэй хэрвэл яах. Маг хэлбэр дагаатгач гээд. Эвгүй юм шүү. Юу нэг байхгүй. Тэг хүүхдүүд чи цаашаа шэйрлэх юм чи гээд олон үнт хөөх хэвээр. Тэр чи олон хүн үзэх тусмаа л ингэ тэр тэгэл одоо нөгөө миний наймаач тест эд оолцсон шүү дээ. Хээ, зэрэгэл чи миний гүнж. За, үдээ. За, та нар гүйж ирэх шүү. Тэгээд хайрч шүү. Гинд үз айх юм байна. Үз айх. За, явла. За, бити яарч. За. За. За, өдөргөө оолор гүгээд ирээрээ. За, за. Ямар мохо хүмүүж л гоо. Яач гэж? Ясээ. Ямар мохо ясуртхан гоо. Хямд сони өгдөч. Ийм мохо юм. Ийм голгаа масаач гэнэ. Хөө ийм харсан миний нүх сохрыг хөөе. Би наагагүй ш таха. Үчи наагагүй битлээ энэ дөрөө зогсож ч юм уу? Аа. Наасан бай. Аа та нар шиг ийм хүмүүж л гоо. Ясуртхан гоо. Мараалгүй юмнуудаас болж манай нэг юм ямар бай. Аа. Ийм мохо садар самуу юм уншсан оюутнууд Эрдмийн их өргөрөөгөө орох уу? Энлүүчд болсоод авчул яах вэ? Хин хариу үсэх юм. Аа гуудаа ор муу хайрцдаг хүн бэ? Чамтай бол ингэж л хайрцсан зөв. Би таны аачны цай юу? Би нэг дибил үгэн дибил гэдээс гэж хэлэн за. Тэгэж би нэг ч наагагүй. Хөөш. Ой! Чиг оос ой. Хөөш. Ингэж ийм маралгүй юм уу гэж ном уншихгүй ямар ч өсөлтгүй ийм эдгээр цаваа юмудаас болж манай энэ нэг юм яантай яа
Оо, нэг хүү ороод ирлээ. Сайн байна уу? Сайн уу? Энэ өдрийн минь төргий. За, ээлжид лайв эхэлж гээ. Тэ. Миний дуугөр нь уу? Зүгээр бол бас хилээд өгөөрэй. Манайхаа сонсож гээ нөө. Дуу байна уу? Дуу зүгээр байна уу? За. За, одоо юутагийнхаа лайва та бүхэндээ одоо супер бүтээгдэхүүн танилцуулъя. Админ бол тодгүй, та нар бас мэдчихэж байгаа. Админ өөрөө сэний чинь бас туршаад, бас гэр бүлдээ бас хэрэгжүүлж үз. Үрд үн ямар окей гоё байгаа гэдгийг өөрөө мэдсэн учраас та бүхэндээ ингээд бүр 100% ингээд ихтгэл дүүр ингээд танилцуулж байгаа. За. За, тэр бүтээгдэхүүн бол энэ. За, энэ бол шивэрний тас байгаа. За, энэ бол үнэхээр супер. Би бол одоо нөгөө нэг яг одоо ханийга одоо нэг тийм гэж нэг одоо яг одоо амьдрал юм чи тэ одоо яри тэ манай хань бол ерөнхийдөө жоохон шивэртэй байхгүй юу? Төнгүүд ерөөсөө ханьдаа ерөөсөө энэ тостоос би 2 удаа хэрглэсэн. Ерөөсөө эн чинь ингээд юу байгаа штэ 20 мг их байгаа тэ. Тэгэхээр жоохон грам юм чинь би ерөөсөө жоохон 2 юу гэнг 2 хөлтөнд нэг 2 хөл өнөр нэг гайг болчихж байгаа байхгүй юу? Дүнхэр шидтэй байгаа ч тэ. Ой! Яач гэж? Яас бөхшө. Сургуулийн үтэн дээр ингэ чамаг төнгөч болж байгаа юм чи. Аа, бод атсан юм уу? Гадаад атчихдээ бөхшө. Тан тангиж хөнгөдөс цавцар гэж хэрий чи. Аа, наад хай, хичээлдээ ор. Ой! Наад хаяад хичээлдээ ороо. Ятга татга. Ой! Чин тамхины ганшиг аяач хөөч. Ийм нэрэст хүмүүж юм. Яхара. За, тэгэд энэ тасан юм басан. Яасан гэхээр шүү дээ. Энэ тасыг надаас нэг бүтэний хүн авсан байхгүй юу? Тэгсэн чи тэр нэг ийсэ. Ямаа ишиглээд тэгсэн чи нөгөө ишхийн нөгөө эзэн өвгтөд унтчихгүй юу? Тэгсэн чи багаш өглөө нөгөө их ямаа ишхийн юусуу. Хүлэх байгаа гэсэн үг. Тэгээ одоо яатсан бол ээдсэн бол одоо энэ одоо эргүү ишиг төрчихөө яач вэ гэхэл нөгөө тэр нөгөө мөрчний одоо тэр гэр бүлчмаас сандар штэ. Тэгсэн чинь малчин маань нилээ их шивэртэй байж таарад. Тэгээд нөгөө их нь голцсон байсан. Тэгээд надаас энэ бүтээтгүний нөгөө малчин маань авчиглээд нөгөө төрсэн ишгэн дээрээ дүрхэд тэгээд их ямаа нь одоо ишгэ одоо голохгүйгээр одоо тэр хоёр маань нэлээ сайхан гэдэг цааштай гоё амьдарч байгаа юм билээ. За, тэгэхээр энэ бол үнэхээр супер тасч шүү манайхаа. За, тэгэхээр админд нь ингээд ийм гоё гоё хэрэгтэй бүтээх юм байгаа шүү. Тэгээ манайхаа шатсаахан шэйрлэрээ, цааштай гоё шэйрлэрээ. Тэгээд групп бүтрэ гоё шэйрлэ дөгөрөө. Баярлаж байгаа шүү та бүхэндээ. Асуух юм байвал бас комент хийгээ биччээрэй. Тэгэх юм бол бид нар харам цаахан хариулт өгнө шүү. За, тэгэхээр хөгтөд. Өнөөдрийн лекцийн сэдв бан баг хаат энэ задрал. Тэгэхээр өвөгдөд манд бид маш сайхан баялаг түүхийг үлдээсэн байна. Тэгэхээр бид бүгэн энэ сайхан тэр нэг борлогоцтой нэг хөгч чи над утсаа болчихоч. Би яриад шít. Одоо над та нарын үзээд байгаа энэ сошиал манай түүхийг гойгуулж хэн дуртай нь янз янз юм бичиж. Энэ бол маш боров. Ер нь түүхийг мэдэхгүй хүн ойд төрсөн сармагч байдаг. Тийм үг байдгийг бид нөөц. Бид өвөг дээдсийнхээ үлдээсэн энэ их сайхан нандин түүхийг хайрлаж хамгаалалттай. Яаж гэвч? Аа. Хин байж гүйч. Хин бай. Аа. Хин над руу шивэртэй гутлаж идвэ. Чи юу? Чи юу тэр нэг шахна? Юу шогч? Ямс няма. Чи ягаараа над руу шивэртэй гүйч. Чи. Аа. Чи явж чич. Маш үрэт гараад чи. Уулзаад чи. Аа. За, тэгэхлээ. Ийм байна. Ийм бүгдийг яг одоо энэ сургуулиас хөөгдөл. Шалтгаан.
За энэ одоо миний хичээл дээр байна уу? Тэгэд багшийн дээр шаардлага биелүүлэхгүй. Уртаас байна гэх юм. Байц. Чи надад малгай авчирч. Авч. Өөрөө хичээд. Яр. Тэгэд энэ биштэй. Тамхи татна. Хүүхэд ороод татна. Яс суртхан. Тэгэд биштэй. Бүгд дөнгөж өнөдр дөнгөж. Миний усаан энэ одоо намайг явуулсан юм шүү дээ. Тэрэг цахил. Тэр юм уу? Нэг бол өөрөө шүү дээ цахиллаа. Нэг бол би явъя, нэг бол энэ юм уу? Бац. Ар. Захиллаа, нэмж буу цахилах уу? 6 буу завчих. Аа за. Чамаа чи яа гэдэг вэ? Намсар. Гамболтын нэмсэр юм уу? Гагнуурын 2 дугаар курс. Чи нодон жил боо юм болж ийж арайгч төлбөрөө төлсөн. Энэ жил бас л төлбөрөө төлөх юм уу? Төлбөрөө төлөхгүй байж ийж манай сургуулийн урдаа байрдаг оны шилдэг доктор профессорны өөдөөс гутлаа шилдэг чам шиг оюутан манай сургуулийн нэрийг доош нь татчихъя. Энд байдалтай байх юм бол чи манай сургууль байхгүй. За. Яа. Чамаа гаргаж ирэв шүү. Бичээд. За багш. Би доош биш юм. Хүний шилдэг багш бол чи ийм оюутанд ястай гарч байгаагүй. Хөөс баярлалаа. Багша. Ер нь болов шүү дээ. Ирэх орчин үеийн хүүхдүүд аргыг олж л ажиллах ёстой. Иймэрхүү хүүхдгийг анхаас нь ингээ хөөгөөд байх юм бол энэ сургууль яаж оршин тогтнох юм бэ? Гэлтэй багш. Иймэрхүү суртахуунгуу маргаалгүй хүүхдүүд байгаа гэвэл сургууль ингээ хүндэт бас юм баг шүү. Баярлалаа багш. На бууз ирв үү? Давсан яач? Ачаа сах. Миний гүнжүүлэгийн гараас хизээ муу хаал гарч ирсэн яа. Би ч одоо ханхуугийн хаал ирүүл мэдээ л бодож шүү тэ. Хөө. Би бүр фэйсбүүкээс уншлаа. За, 7 байш гэдэг чинь учиртай юм байна. Тэр чинь дом юм байна. Тэрс хүний зархлаа гэсэн янзын сайхан төвчдөг гэж. Тамир тийхэс хэрэгдэг гинэ. Фэйсбүүкээс харлаа шүү дээ. Фэйсбүүк гэсэн нөгөө лайв шоу юулж байна. Үнэхээр. Ирээд чи болж байна. Би сонголт бас нэг 3 4 хүртэл хилээд авсан шүү. 7 лайк. Хөө 2 шир. Хөө хич одоо рекорд үзтээ. Хийш тань. Болж байна, болж байна. Энэ ирчээрэл яваад байна. Хэлэх гээд байгаа юм уу? Ач. Амжилт. Чам шиг мэн сайн хүн байна. Чи юу надад хатуу хэлчихсэн үү? Ийм сайхан дуу хэлсэн нь үгүй болохгүй л үгүй. Юу чи бид чи хам мөрөж үзлөө. За яалаа гэж 20 хэдэн жил хизээ ойлсон хэлчихсэн. За чи битэр шиг ийм хос ховорчих шít. Юу нь бол байхгүй. Чи бит ховорхон заяас хасаад байхгүй. За цагаан юм уусгүй цагаан. Тэгэхээр хайтай хайрт. Бүрээр бүр бахархан гэж хэдэг. Миний юм ядарсан монцод үг мэн хат үзтгэв. Бүтэн дүүш хаваад тааштай. Тэгэлгүй яа тийм ээ манай монцоч чийл одоо тэд хоногийн аяллал, эд хоногийн аяллалаар явууллаа гэдэг болохоос сүмшээс тэгэлгүй чи ирэх юм байхгүй юу? Таач ч юм сэтгэл сайхан таа. Нашаа наалд тухаггүй. Хм. Ингэж дэг үлээ. Гүт монцоо л багш. Өөр манай тийм. За сайн байна. Сайн сайн байна. За даргач сайн. За сайхан үлжиж байна уу? Сайхан үлжиж байна. Дарга сайхан үлжиж байна уу? Дарга байха байлсаа. Тушаал бүрсэн. Хэсэг явах гэж байна. Өөр юм үү? Ирэх үе тогч хэрн тоглож харуул. За. Юу яа? Би нэг соёлч гэрүүл танилцуулъя. За гэрээ эзэн Жүгдэр багш. На Жүгдэр багш бол яс үндэс халах дээд боловсралтай сэхэт ийм хүн байгаа. Бас түүхийн ухааны доктор цол зэрэгтэй. Гадны төврийн гавийн улаан түгийн одны тай ийм шиг
мэддэг. Манай энэ барьсан сэхэтгэн байна. За түүний ихнэр баасан жаргал бүрэн бус дунд боловсралтай эзэмшсэн мэрэгжил байхгүй тодорхой ажилгүй за ийм хүн шүү дээ. За энэ хаяг дээр л одоо гурван хүн амьдрна. Ах их хоёр за түүний хүү зүгтрийн Бадам самбуу гэж одоо 20 настай цэрэгт явсан нэг юм залуу. Энэ хаяг дээр амьдэрдэг. За тэгэд би нэг сайхан мэдээтэй ирсэн. За. Манай хорооны энэ газар нутгийн дахин төлөвлөлтөнд орсон. Тэгээ одоо олон компаниуд өрсөлдсөн. Тэгээд энэ олон компаниуд тендерт өрсөлдөд одоо манай үндэсний шилдэг болж драм 999 компани Дрим 999. А тийм. Яндар шүү. Дрим 999. За тэгээд одоо манайхан нухаан дунд амьдрахаа боллоо шүү дээ. Сайхан энэ байранд амьдрахаар болж шүү дээ манайхаа. Үнэхээр сайхан. Яа бурхан минь одоо энэ чийг хүсч байгаа шүү дээ. За. За тэгээд одоо За энэ бол одоо ингээд манай компани бийсэн байдлууд юм байна. За манай компани танай газрыг судалж үзсэн үндсэн нэрээс 0.7 га газар биш 0.5 үйдсэн. А тийм учраас 54 м квадрат хоёр өрөө байраа санал болгож байгаа. Хоёр өрөө байр маань дөрөвдүгээр ээлжинд ашиглалтанд орох юм. За тэгээд энэ байшин гэсэн их хөөрхөнсөн байна гэж бид бүхэн үзэж байгаа. 54 м квадрат гэж чинь. Хөө болно шүү дээ бид 18 м квадрат шууд гэрээгээ. За хал бас гойчл хамаагүй шүү дээ. Тий. Баяртай байна. Баяртай. Гэсэн яаж ийм хөлийв. Баяртай баяртай. Энийг бодож хэлдэм бай. Одоо манай энэ ойр хавийн айлууд чинь зарим зөвшөөрөөч үгүй ч үгүй яхир замтай янз бүрийн хүмүүс бий. За байж. Тэгээд байна шүү дээ. Энд чи дөрөвдүгээр үлгэрлэгдэж хэвэн гэж. Зарим айлууд нь зөвшөөрөхгүй бол энэ дөрөвдүгээр үлгэрлэгдэх шийх хугацаа зөв бүр цаашаа сунжч магадгүй. За байж. Тэгээд байна шүү дээ. Бодох хэрэгтэй. Сайн бодох юм. Газар бол хэлсэн гэж их модын шаний ухаан хэлсэн байли. Юу хусаад үүд хусаад байгаа чи? Юу солиод байгаа? Ухсан атсан чи модын шань юу? Тэр бид нар амьдлыг шийддэг юм уу? Чи ямар юу гарах гээсэн? А? Мөнхөө гойлох чи минь хэрэгсэн юм байна. Хош. Хүний их зүрд яаж цагаан харж чи? Чи намайг 20 жижиг гэр хаца. Би ухтаа үүшгүй. Ба тагалж чи энэ байх гэж би үрдэж байна мэдөө. За миний хүү. Чи юу юм бэ өгсөн баас а? Чиний түүхийн багш юу юм бэ? Чиний багш юу юм? Чи намайг юу гаргах гээсэн? Өгсөн чи бүжүүл. А? Чи намайг юу гаргах гээсэн? Ээ чи баах суугаад авч өгсөн энэ үгүй. Уя өнгөрсөн. Мөн захмын хуйчсан нэг гэж ийм л юм байгаа өстэй. Чи өөргөө надад хайртай гэж бодож байна. Битгий хус. За, тогтмсоор огт. Согтё. Жүгдэргүй. Чи бол үлжин ботох шиг үлжин хүн. Чамаа хань илэг бүтэн байх гэж би хэр чадлаараа 20 жил хичээж байгаа шүү мтэ. А? Чамаа хоёр хүүхдээ болгоод үдээн зэрэгтээ болохгүй яваа гэж чамаа өтөр амьдралтаа болох гэж байгаа. Тэгэхээр чи яваа яаж зовооч вэ? Би ямар сонголт юм бэ? Яаж зовооч вэ би? А? Би ямар үүлийн дагаад энэ гэр хоол би амьдарч явах ёстой. Би байх тоолмор бид гоцчих чи. Чи шийдт юм уу? Бүхэн ал ногшуул. Бид сайхан. Бид гуцаараа Мөч. Ай, юу вэ? Эсвэл гал. За. Гүрүү. За. За гэрэг хийч мэд. Ой, бүр зүрх бол болуулаач. Хойд бол энэ нэг. Гэрээ хийч болохгүй л дээ. Энд чинь нөгөө заавалгүй хоёр хүн хоорондоо ингэ санаа нэгдчих хэрэгтэй л доо. Тийм, тэгээд чинь байшин чинь жүгдэр огшин нэр дээр. За, ажил их байгаа. Шүү яриас юм бэ? За. Үшлээ мэд. Гүй гүй. Гүй мэд чи буруу ойлгоо мэд. Үшээ. Заалаа дүмгүүр нэч заяа. Энэ ор. Хэцээг байна вэ? Тэгээ уусан бо. Юу их зүр сан тайван тайван. Та дүүд нөгөөд өгчих. Юу нөгөөх? Миний чи бас болчихч тий. Чи эмтэх хүн штэ хөөе. Амьдрал чин энэ хүний араас орлоо миний дөө. Чагаархаар бүр өрөмтөө тах юм. Гар. Чи яа? Энийг очих юм аа нэг өдрийн орлог хаагддаг байхгүй айгүй муухай. Хас үлдээ айгүй муухай. Юу яаж тийч? Ээлдээ тхүү орой найдад ирэх гэдэг юм аа. Өөхгүй гэж штэ. Чи өгдөг штэ бас. Өчлөө. Үнэхээр хатуул ятсан юм шиг таамарч.
Ээ тэгвэл үгүй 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 үгүй. Тэгвэл надаа хчих. Чамд бол бүр өгөхгүй. Йоо заяо. Би чинь хэлэн штэ би. Маа бүлээс за. Манай ш танаа энэ дэлгүүр баг нэг лай хийгээ шууд бүтээ. Зар чи бартраа. Админ байна гэж аа шууд бүтээ бартр өгч. Бартр гин шүү. Яаж та нар зүгээр өгөхгүй. Удахгүй би угаасаа нүүн. Та нараас нэг салж санаа амархан болсон. Хайчих жан. Манай энэ газар чинь нэрэ газар тосчтой байгаа юм тоо. Үгүй. Мэд чарагдаж. Юу явж ирсэн юм бэ шттэ? Эмө умгаар 8 өрөө байрж саллаа шттэ. Бүх 8 өрөө. Тийж. Яаж вэ дээ? Миний энэ сэрэг тарих ажиллаа шттэ. Газарт оронгууд нь шттэ. Хашаанд байгаа объект болгоны чинь тоогоор 1 өрөө гэхээр нь яа дээ ажилтгий байна шттэ. Гэнэ шттэ би шттэ. Хашаанда чинь талан барай. За. 1 хооны өөр барай. Яа хэца. Тэгээд бүр амбар гараж тэгээд чич нь штэ бүгдийн нэг өрөө өрөө хаа тэгээд тийм үу амьдрдаг баашин байна энэ мө дэлгүүр маань нийлээд 8 өрөө болсон гэж бодлоо оо тийм үу тэгээд 8 өрөө чиж юм уу тий харина тагтлаа чи бүрсэ тоорч чи мо тэгээд тийм үу 8 өрөө гэхэр чи оо баг төөрх юм биш үү тийм үү ахи нөхөө тэр нөгөөхөө за ёо би тулдаал нэрээ амьдрч Эдэс уугасан би үдэ дээшээ усах хэрэгтэй явсан байгаа шүү. Таг шивлээ. Бид хатад 05 шүү. 05 шүү. Манай чи 0 клок гэхэр чи одоо би юу вэ? 5:05 нохоны үр барихад л хэлчихв шүү. Аа тийм биз дээ. Талхаа одоо нэм юм байна. Зүгээр чи. За за за. Мид явах бай тийм үү өгөр заа юу. Аа. Одоо нэг өгч. Юу нэг урт амдлаа яа гэж чи чамаас миний 8 нэг хаалгач минь цай юм уу би чамаас зэггүй оо дээ хуй мача эн чи хөлдлөө хөлдлөө яана чи нэрэ юу бодож байгаа ха гүн ха толгой хөл гарч тасралаа үгүй шав хичнээн сайхад улаанхан хувц өмсөөс тэг дууд чи хаа юу мэдхгүй ч өстө хөлт яасан мэдхгүй юмсан болгаа хавар ядарч байгаа юм шивч гүнд батцаа тий тий хэрэг юм чи ха гүч харахта 2000 төгрөг гараа үзтээ тий 2 төгрөг ямар удаа хэлтий бэ чи хөлдлөө шүү дээ хань хальнаш суу нэг өдрийг нэг юу байгаа сайхан штэл авшаа байгаа тий хэдүү халаа яач тийм байлач нэг зэрэг ямар хаалтах гүч ууж идэх ажгуур чи юм идчихэл та чи Бид энэ холоор аялдаж байна чи. Юу гүд барьцаа яриад байгаа. Ха? Хойрхын жалгаараа уултаа чи. Тий, тий гэж нарийн тамууч таа. Нарийн тамууч таа чи. Амрахын шин юм гудагдаг гүдчихлээ чи. Гэж холоор явж байгаа хүлдэж хүлд яах юм. Га угаасаа хүлдсэн байна. Хүлдсэн байна. Өөдр орж ирэхэд час гэсэн. Дэмдүү юм ачаа. Үгүй яах вэ? Бас нэг ч төс байл байгаад. Ой. Татгаа үзсэн хэрэг байна. Та яат. Яах гэсэн бо хэрэг. Хинтээ. Үгүй хинтэр. Тэ. Чүгдэр хинтэр л амьдарч байгаа юм зү. Чүгдэртэй гал модалцсан юм багц. Юунаас болж юм бэ? Манай аавь чи газар төрж байгаа юм байна. Тэгээ одоо манай нэг 05 гинэ 07 хүрхгүй юм байна. Тэгээ манай байсан гэж одоо сайхан 54 м гадар гой орон сууц болгоё гэж гитгэл зүрхөд ботё. Жохон байж. Би чинь одоо бараг л одоо модон шинийн шавьч гинүнийг мээрэ содор.
тэгш нэг хэд хатуулсан үсгээр болчихсон. Боо хөрүүлээ. Хэдэн метр квадрата? 50 квадрата. Зүгтрэх юм зөв юм шүү. Яагаад тэр зөв бит? Гэхдээ яг чи бие чим бас аялах тас. Хоосонгүй аялаад явдаг ш бас чухал мэдсэн. За. Уу ингэ чи энэ дэлгүүрийн хүүхэн биш үү те? Тий. Бас газар түр чи бас газар дурдсан юм биш үү? Тэгээ ш та хорооных юм чи бүгдээрээ зааг ш. Тэгсэн чи тэднийхс их залтай юм байна уу? За. Уу тэр хашаан дотор ордоо тэднийх чи нэг байшин нэг жорлонтой байсан гэж. Тэнгүүд тагт дээр нь дахиад нэг жорлон нохооны үүр амбар энэ тэр нэмж өрөөд бүр зурхан өрөө байруулгад өгсөгч ш. Хүүх залилуулчихсан юм биш үү? Зүгээр ахын зү богд. Тийм байл. Боди боди гэдэг чи бас зү юм биш үү? Хүүх тгүүд одоо юм байри. Тий байри. Хата юу гараа байх уу? Юу юу гараа? Мөнгөөр л үрдэх байх. За яаж барих уу? Мөнгө байхгүй. Эе. Өдөр залингийн зэлийг авахулж удаад. Тий ш. Өөр яах юм? Би одоо ганц ажил хийж байгаа юм тий. Тий ш. Яа. Ахиг олоод. Дэдүүр хат нь авахулж. Тэр өрөнд айдаг шүн орой болтлоо. Ууралж идэх юм хий. Гомдч идэх. Олоод олоод. Яваад олоод. Гэтэл залингийн зэлийг авахул яа. Маргааш өглөө зүг нар мандахгүй зүг. Бүгд авахулж. За олоод. Яг хатам байж чи. Яг хатам. Тэгээ ахиг олж чи. Тэгээ би чам. Юу ээ? Би тий ахиг шараа тайлж таач боллоо шүү дээ. За. Тий одоо жоох над бие бод. Бие бод. Хоол бол халаасан байж. Ахиг ол олоод тэр мэдв. За. Яг тийм биш. Байд утга хэрэгцээд гүл чи. Хуунт. Юу чи? Юу юу хийж гэж? Таны хаагад ирлээ. Яаж гээ? Игч чи хүнс. За би тийм маяглаж яах уу гэж. Игч чи би анх дурлахтаа чинхэн тэг цогцлолт хийсэн. Тэгэхэд үний зүрх. Танай гэж чинь ихээс их юм хэвсэн. За, гэтээ тэгээд нэг уйлглаад байна. Тэгэл өнөөдөр яаж гэрмэл чи юм байлгүй яах юм бэ ха? Үй. Эх сан чи сэтгэлээр унаад шаналаад бүр хэцүүч. Хэш. Бүр амар шаналаад байна уу? Бараг амиа орлох шахлаа. Амиа орлох гэж байна уу? Тий. Миний гүн зүйлээ юу? Тийм ээ. Юу юу юу. Яа чи чи аргадчих ба гэж байгаа үстэ. Тэ. За. Бүгдийн сайхан гэж чагаад хүн даахаар үгүй үлдээ гэдэг хүн төг. Хүн бариад явчих харин бүгдийг гэхдээ оруулах. За тий шууд тэ дараа хин үр юм чи тийм бэ тийм най. Аавн аав цаад болчих туун. Юу ч хамаагүй үрэл яваа штэ тийм ч тий. Тэгээд гэр орон хүүт гэж хэвээр. Тэний бүрг хар юм оруулаад сайх гар үрдүүлэх юм төг. Заавал тэрийг дүлжих гэдэг. Чи гадаа мод өгч. Тэрий чи дүлгэр дээр нийл утаа олгоод байл ямар гас ч утаа олгоод байл. Бөөн хар утаа гэд нэр хүндэд мууст би чи ар дэм багш. Ээ миний харах уу одоо ихтэй тэргүй утаатай бол тэр битэрийн янддаг оцож хараад байж гэнэ гэж үү. Тэр хитэн мор юм байх байсан. Зөв зөв бүрг хараг орлоод тэрээ. За. Орлоод. За за за. Сайхан гал өгдөг. Тэт тэт ямар хүнд юм байх гэж. Атаг хашаанд алдсан байх энэ орлон. Барилга материалаар хайлт үеч. Хоёр цаг амбар барьчих. Тэгээ нэг амбар барьчих тийм ээ.
Тэг юу мэддэггүй нэг блогер бас нэг юм барьж байгаа хөөх. Би нэгэд оюутаа авчирч чадц тэйч дөрнгөл цалайч. Яг уу. Ани. Ийм юм бүгд тайлаад сайхан амраад өнгөл та. Яалгач. Миний хань барин жилийн өмнө сэтгэлээ гаргаж уусан. Ийм юм бүгд жоо та энэ цагаас хойш хизээш бинээс салахгүй. Уса сай галаа үрдөөт. Тэгтэн гэр айгуу тулаахан байна. Харин тэр биш тэ. Хоёлын зүчтэс загаалыг сайхан үрдэжээ. Усуя. Харин бас нэг цогцоохон нээгдэхгүй байхад. Гадраадах. Хит халуунд ноцорлох. А сай босоо ил усуя. Хөөе бүгэ. Юу ээ чи одоо? Яа чи биш. Чи нүрээ яачаад байгаа юм бэ? Чи хоёр огцолцож сэрвлээ. Юу яасыг гэж? Харин яасыг? Та нар юу төлсөн? Паприн шиг чигцээ. Ухаас бас гарч. Юу сайн гарч. Зү. Тэнийг ихээрээ тэр баприн шиг тэр цуухан төлдөг байна аа. Тэр цуухан чинь мод түлээ төлөх ёстой гэдэг юм аа хөөтэй. Тэрнээс чинь бодоо тэр цуухан чинь дэлбрээд гэр орон чинь буда үнс нь таврах үнс нь чүлдэг. Нэг юм үлдсэн байна. Ахчихын 8 үлдчихв. Тэр чинь бүр утаа утаа. Ахийнх нь номнууд уу? За хата тахиж битий тэр номыг цуглуул мэдүү. Тэр ном чинь бүр галыга бүр дээвэргээд бүр чатаасан шүү. Тэр номоос авсан шүү. Дөрвөн тал хашаач үзээ. Энэ хата хажуудлын айл руу яаж гал орчих вэ гэсэн бол эднийг шатгах. Боо өдөнд баригдана. Гэхдээ юу намайг яах сэрэсэ? Тэр зэрэг болохгүй байсан. Тэр хатас хий амарсан юм намайг. Тэр зэрэг өгөхгүй яах юм бэ? Одоо үр шийдтэй би хааж алдрах юм бэ ууш? Тайван, тайван, тайван ихчлэг ихчээ аха тайван. Уу амьд төлтнө гэдэг чи бас ад шүү дээ. Үхсэн бол яах? 3 хоноод бүгд мартчихна. Гэ би яах вэ? Аяны автосны мөнгө олгох маш их ч юм байсан ба. 1500 төгрөг өгөндөө би бодно. А тэгээд одоо бол хийж бодохгүй чи тийм биз. Амьд үлдсэндээ баярлал. Амьд үлдсэндээ баярлал хэл мэнэ. Ер нь галын төлөөд галт одоо гэр орно шатаасан хүмүүс ч ер нь дараа нь баяждаг гэдэг сайхан тийм. Хүмүүс яадаг үстэй. Бизний хэлтгийг үгүй юм шүү. Тийм шүү. Тий. Бүх юм сайхан. Нөө ах гэсэн тийм. Өнөөдөр энэ эмчтэй ярьсан. Гур маш хурдан сэргэл авдгаар байна нэ. Гур өөртөө итгэхгүй л шүү. Тэг харин одоо аваад гар гэсэн. Хүнжингөө эмчлэгийг одоо хорчин тайлгц учир одоо аваад гар гэсэн. Энэ хамгийн муу хитэ хуцаа бид ирсэн. Голохгүй бол өмсөх юм аяах. Үнд өмсөх одоо өмсөх. Тэ яана. За хамтгүй харах тэ. Ааш. Миний сонин үнэхээр. Надаа яа тамдаад байна шүү. Аргүй аргүй наа чи одоо урс урсий. Тайлгач мөр урс шүү дээ. Яг чинь сэрэг чинь заа утга юм хэлдэг. Чи чи зүгээр ахаа яваач дээ. Ээ чи алгадаг утга биш голгодог утга юм. Утгатай. Гурлаад айчих. Ямна.
Тарайч тэнгич чавхал. Монголын түүхэнд надаас өөр орцхон гэл хэсэд явж исэн түүхүү хааны доктор байхгүй. Яа харин гайгүй. Архинд ороод өгсөн доктор ёстой нэр хогороо байх шүү. Хөөй, хоёр гэдэг хайлтаа байна. Гэр олид авах шүү дураа юм. Мөр бухаа шал хэрэгтэй. За амар гэрээ. Иргэдээс өгсөн гомдол мэдээ Ягаад бусчийн амгалан тайван байдлыг алдагдуулаад байна аа? За одоо га. Гарцгаа. Га. Га. Гэрээ жоохон жоохон. За би яаж чадах вэ? Би үнэлгээ шиг шаардсан байгаас тойгт орохоор тийм шүү дээ. Миний гүнжил хүмүүс буруугаар ойлгочихсон. За буруу юм жийхэд үү. 108. За яалаа гэж тийм. 105. За ерөөс юу вэ? Би харах нь бол тойрон жийхэд билээч заа юу. Яаж? Яаж үгүй тийм байж байж байж. Гүнжүүлээ. Аа сайхш. За өнөө шүнэгч ингээ хансаг өнгөрөөчтгөл юм байна. Чааш. Хүмүүс. Алтай. Бодох хэрэгтэй шүү. Ойлгач. Намаа яач. Миний туу аялал явах юм. 2000 гин үү? Хэсэг зал тачна. Нэр юм уу? Нэрэлэр. Хачи. Юу хол явахгүй нэг жалаг даваараа хэлж өгч. За хөөе. 105,000-аар ингээд нэг шүний өнгөрөөд бүтэхгүй. Одоо л нэг ламбарт тавьсан юм бүгч чивэрн нэг сарын төрөсний юм байгаа шүү. Тэгэхээр 200 юм уу 300,000 тогтцоогаар нэг айлын карма өрөөчлөлтөө төрөслөх үү? 300 бол олдчихвол үгүйч. Тэ? Тэ. Ер нь зар сонь хоё. Тэ. Зар дэрслэг болчих шүү. За, нойр авах. Сайн уу? Маргаашдах зараа сараад хайгаад гэсэн юм гадуур явчих болчих. Тагж юм тансах газар олдохгүй шүү бид дур тара. За. Эч. Дүүн яраад. Яах гэдэг вэ? Хайчих гэдэг чи. Юу юм бэ? Та ч өөрөө миний аялын зардлыг өгөрнө юм шүү. Айла. За чи болгоом аялаарэ. За за. Чү. Махан аялаа. Тэгвэл. За явла. За баяртай. За би ихний хоёр цаг хичээлтэй. Үг нэр хаан уулзах уу? Нөр урдар уулзах. Үний цайны цагаар шүү заяо. Ой, гүнжилээ. Яасык.
хүлээ хүлээ. Хүлээ хүлээ. Юу бол? Энд дэр хэрэг хит хит гайгүй бэ. Гэтэ энэ нэг хайг юм. Үн мөнгө л тэгээд ярих гэж чинь. Өтгөл яриа тохирно шүү дээ. Тийм үү. Тэ тохир болохгүй юм хаа хол. Хайлт юм. Ата айх юм болгоо гээл. Цаг болчихо. Юу юм. Уцав. Тэр юм муу байна уу? Сайн байна уу? Юу саамаагүй. Хоёлоо холбоод аваа. Тэр энэ хүн дээ уц татгалах уу? За яв. За. Чи хахгүй яас. Нам жаах үү? Оо даа. За. Юу юм дээ. Ара дүүз үз. Бодвол. Бодволны өрөө өгөх ямар гоё юм тий? Ха? Улаахан сарах. Урд маань дээр үлээсэн юм уу? Бас яаж байхгүй гэ тий? Түрээсээ даа тавьчихсан. Байт энэ шин өрөө. Оо тийм. Аа үгүй. Түрээс Төлбөр мөнгөө төрөөс яах вүлээ? За би нэг тав. Өгч дэлнэр үү? Төрөөс үл юу гэсэн юм гээш. Оохоо. Өгч дүүцгэнт юу хийчих вэ? Зиэт. Аваач ясах өгч юм. Дуурч. Гал төрхгүй гадаа гарч бисгүй харин жаргал юм шүү. Яаж ч шатсан байшаас хэрэгж ахгүй. Аа би түүнээс анхан алдхгүй л хөтэй. Уу хаалгу. Хаалгу шүү дээ. Уу зэт үл нэг байр дээр хөрөөс хэсгэж юм уу мартчихсан болов. Тагшаа явах ч тайл. Хипэ. Угаан. Наадгүй. Тийм байхгүй шүү дээ. Үгүй ээ, наадгүй болчихсон. Би яаж хөөе тийм ажиллахаа байцаа. Юу голга юм болгаа. Өөр газар очих болохгүй юу? Итгэл муутай. Согт өнө тийм ааш. Яасан? Голгохгүй. Шинээр цагт юм болохгүй. Одоо чамаа уулгая гэж байгаа юм. Битгүй нэг юм тогтсон юм байна. Аа тэгэл яагаад бас тгүүл хөтээ. Аа сүхтэй гэж байгаа. Гооч овлаа. Саяны сохтууч лээч. Шүүс гадарчваа. Иш. Гүүр цаж. Өөр байдаг. Гүүр шүү 250 мянган төсөлтэй хаа байсан юм. Чамгийн боломж нь энэ байсан биз дээ. 250-аа өгөөд. Тэгээд 83 мянган төгрөг үлдсэн байсан. 80 нь хойлоо уцаавсан. Тэгээд 2000-ийн монцаа аваа явсан. 1000 төгрөг үлдлээ. Монцаа 3000-ийн гоолон гэлгэжгүй. Яах юм тэгж тааруулж. Ах, муу цаагаар явчихдаг бол тоо цари. Хаа. Миний хаан хуарын мянгаар үтгэн сэлэлээ гад бишгэж шууд хаагаад идчих. За яах вэ? Миний хүнжил хармаа ус үлдчих. Чөөрт үлдээ яах юм. Ту.
Оо ядаргаавээ яасан. Ах шивэрс чи бүр үнэс тохоо шиг ба. Хаал хаал ороод. Энэ чи бичэрийг энд байж шиг яаж бичв? Үнээр өөр. За ястад ёрын газар орсон. Яста муу яр. Яс. Гэхдээ чи зөв онцөг. Яагаад? Жичгөө. Энэ химэдтэй энэ ил тайсан. Тэгэл гулгуулж гэнэ үү, гулгаж гэнэ үү, гулгаа ажиллаж гэнэ үү гэж сойдороодох юм. Хаалга тогссон хүн болгоо гэж хэлээд байна гэсэн. Юу гэсэн? Юу юу гэсэн гэж сонсдох юм байш. Гүшид гадаа өвөл байна. Тэгэл гадаа нэг гулгаж болох юм. Гэхдээ энэ бодвол одоо зөв готок байх аймаа юм байна. Тэгэхээр энэ чи хоёр дүүрэг байх. Тэгээд энэ хаанд одоо тийм готок ажиллаж ирсэн юм уу? Уул мууч болохгүй. Тэг энэ дээр гулгахгүй юм уу? Сойдоод юм хогнод үзээс. Дүм. Хавху. Яса. Хэдүүн дагштай. Шинэ 11 цагаас үүрийн 6 цаг 30 минут хүртэл 37 хүн хаалга. 38 дахь чи. За за. Би хичээл тавлаа гүнжүүл юм. За за. Чи яхи яхи яхи. За. Тэн сүнс чутгартай юм болов уу? Гэхдээ үнэхээр хүнс үйсэн гэдэг юм да. Энд 30 дахин юм. Яг юу гэж асуусан гинэ? Чи зүгээр үү? Зүгээр. Чи тэмшиг. Юу хийх вэ тэнтэй? Гулгаж яин уу? Гулгуул чи уу? Ажиллаж яин уу гэж асуусан гэж байгаа чи. Надтай нийлээд 38 гэсэн. Чи нэгт архитект цагаан солиод устсан байх шээ. Нэг тооны мэш аа гараад байна. Систем үүсдэг. Сараа? Тий. Өрчтөн. 166. Чи чадаг бай. Архи цагаас өлт үстсэн юм уу? Юу их том том таа удаа сойдоо бичээ. Аа? Өвчтэй юм хайши. Бичээ. Энд байна штэ тий. Өмнө гулгаа массаж ажилддаг байсан юм байна. Ямар юм бэ тий чи? Та мэдгүй юм. Гулга масаа танд одоо юу гэж ойлгох юм бэ? Та гурил хэлтэд цогийн хэлтэд гурил хэлж байгаа. Гарын тосо тосдгүй юу? За гурилд тосдог тий. Яг тэр энэ адилхан. Та одоо нэг шиг хүний бие дээрээс одоо ингэ тос хасгаад тий. Ваа! Батар батар! Юу хийж чад? Юу сайрагд юу? Ямар бата газар орсон бэ? Мөнгө авъя. Миний хуцаан нь. Юус мөнгө авъя. Энэ газар зайд зайд зайд. Эсвэл юу юу чи бузар газар орсон бэ? Бачаг чиг чиг. Юусо бали. Вэ та сууж. Яах юм биш. Сууж. Та юу нэг хата. Энэ 166 сая 500 мянган төгрөөр юу хийж болох юм бэдгүү. Мэдлэг чи их мөнгө. Гэтэ ийм бодлоо аргаар амжирахгүй ойлгож байна чи. Энийгээр хата. Нөгөө шатсан байшингаа барьад жорлон нохооны үүр юу дуртайгаа барьна мэдв. Улааны гэрэлд тэр орондоо болцсон байна. Тэрийг ойлгоод байл. Гэтэ юу гэж бодсон аргаар амжирч идэ. Тэр гулгаан масаж. За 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 за. Юу нэг лээ. Юу нэг бали. Таны юу дэг болгохгүй цаа юу? Хэдүүлэн танд нэг юм тарих ус яг гэж ороод ич. Энэ хата. Ингээ. Гулгаан массажаар ажилуулах нь ажилуул. Гэхдээ та ажилахгүй та болохгүй. Би болохгүй шүү дээ. Болохгүй тий. Тэгээд юу яах юм уу? Өөрхөн ажилуулах юм уу? Үгүй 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 үгүй. Хуу амтэн тэг цалинжуулах мөнгө чалах. Ингээ цаа юу? Үүсгүүлэгч орж ирлээ. Ховц ундрын тайлгуулсад өрөөнд ороод хуцаа тавиад гитчээ гэж хэлсэн цаа юу? Тэг гівчих хооронд нь ахиж цагтаа болоход оруулаад. Тавс! Ирүүгийн цагтаа ингээд тэрийн садар самантай тэмцэхэлцээс явчих. Тан! Юу ч яац хийхгүй байна. Гүтээ! Хи хи. Үнэн юм шиг.
тэгэл гаргалт цухтана. Төрүүлж тооцоогоо хийлгэнэ гэдэг чинь ийм учиртахгүй. Айлхсгүй нь шөний сургуулчлаг. Захим гүн бүлгчтэй одоо таа бүгд өдрийн эхлэл сайтаас хөргөж байна. За энд одоо ингээд садар самуу сургуулчлаад энд одоо ингээд энэ хүүхэн ингээд чинь энэ залуу маса чигээд хийж байна. Я не могу. Я не могу чего-то. Я чего-то сделал. Ух, бачу. Я чего-то сделал. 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 Я Сама. Начи юу болж байгаа юм? Ардын багш уу? Э? Гусгаа массажинд ороод уулуулаа юм уу? Э? Наад гоц чи. Би одоо чихрэл. Тэгэл хоёлын хөөгд зай юу? Юу яаж? Макс тач. Багшны сургалт хийх юм бол багшийн гарын үсгээр зүйл тодорхойлж ажиллах гэж байхгүй. Тэгэж болохгүй зүгээр л хатгалж. Тэгвэл таны нэвчлэг. Би сошиал дээр таних гэсэн Монгол орон дээр шигшлээд байна. Ажилтач. Чиний усаа бач. Хэлцээ л да. Яа, юу яаш. Багш нь штий. Захалтай уулзаад буцаагаад аваа чи хийх нэг гоох төч заяа. За чи надад тавтай шүү юм байх. За юм. Ямсрын гэдэг үү шүү дээ. Тэрийг ямар ямсруу? Хаав дуу. Таа тэрнийг хахт цаг нэг үү? Ямар? Яхам нэг нь өөрөөр хутлаа. Юу болов вэ? Төлбөрөө төлдөггүй ягтай яваадддаг. Аа. Гагнорын 2 дугаар курсын ямсруу нөө? Тий. За, тэр яас. Тэрийг буцаач. Та ер нь энэ газрыг юу гэж бодэ? Таны зар энийг хөөмөр байна гэхлээр нь хөөдөг. Энийг авмаар байна гэхлээр нь авдаг. Энэ боловсрлын газрыг та доромжлоод байгаа юм уу? А? Тэр өчигдөр би өөртөө таарлаа. Бац. Уучлаарай захирлаа. Хэдэн бод захиалах уу? 3 бод. За ойлголоо. За яар. Аа, тэгээд их ухаарч тайлбар. Ахшаны сургуулаа санаж ин одоо дахиж тийм ясвар тунгуур хийх хэрэггүй. Заа, авчиж чинь гоо байна шээ.
Тэгэд төлбөр мөнгө нь яах вэ? Төлбөр мөнгө нь бол би ээж шүү дээ. Чиний ээж нь тэтгэврийн хацгийг авчихад тэгээд 7 өдөр дараа бүтэн жилээр л өгч гэж. Болохгүй би өөрөө тавьж очиж аваад ирэй. Төлбөр нь. Гонсралсан. Үнэн голоос. Таа Ой яхав. Өнөөдөр ухамсарласан бол тэр хүүхдийг цагаад авахд манай сургуулийн нэр хүндэд бас хэрэгтэй юм уу та? Биш. Нэг алтан зинс өгсөн чинь хүмүүс бас бидний ижилгээр нь тэг. За багшаа. Манай сургуулийн оны шилдэг багш. Доктор профессор хүн. Өөрөө батлан тааж байгаа бол Тэр нямсүрэн гэдэг нь маргаашнаас эхлээд миний нүдэнд харагдахаас ялгаад нүшээ их ирлээ. Түгтээ маргаашл бүрдрийн нээлтээс болоо би гүйчэж аваа. Цааш. Хүшээ тэр баярлаа. Зүгээр зүгээр. Одоо нөгөөдөө устгах юм нэг. Үгүй шүү дээ. Устгах. Чи ачаач. Чи хэлсэндээ би хэлсэндээ би ачаач. Устгуул та намайг хөжил яах вэ? Тийм муухай юм гэж хаашаасан би. Би багшаа төгсөл байж. Чи яах устгах гэдэг юм надад. Одоо устгах л та чи. Багшаа. Би нэг гурван хичээл дээр унтсан баг. Хэрэгэл авах. Чи битгий даа. Мит яванасан та бүнийс дүн гойж үзээгүй. Тим мистер байх би чадахгүй. Чи зүгээр унтгаад устдаг. Багшаа. За түүний би цацсан шүү. Аа за за яа. Бачи. Йоо яа. Ямар гом гэж шин. Гом гэж юм бэ? Яагаад яа гэж юм. Ямар хин юм бэ? Нууч Монголын түүхэнд доктор профессор хүн гулгаа массаж дотор амьдэрж ирсэн тийм явдал байхгүй. Энэ бодлоо удаа гадраас одоохон нүүй. Жүжигэрхэл одоо 250 мянгаар ийм сайхан хоёр өрөө байр байна гэж үү? Ёстой баярлалаа миний түүхэнд. Баг унаадад гэсэн чи чив үсттэй. А? Өнөөдөр чадахгүй яаж гулгаа массаж ирсэн бай мөнгө авъя хөө. Гэтэ донгосч чиж. Тэгээч гулгаа массажаар ажлууд ингээ бүр шийдчихсэн баг. Уу. Мага тэр төлөвлөгөө шийдчихсэн багтж байгаа шүү. Ш тэгэд гулгасан гэж хэлээ. Би л хийш. За нүгэл. Тийм юм бичтэй байхгүй шүү. Тавхсыг тавхсыг. Гулгаа массаж хийж хийхгүй. Хойлоо зайллаа. Хүн болгоо тэгэд ороод тэр. Төвгөө өөртөө та энэ чигээ сайхан хуцаа тэр гівччих би сайхан тосоо халаая гэж хэлээд тэрнээс өмнө 150 мянган төгрөг авчихна. Тэгээд би шамар зарлаа. Хана одоо сараад ирэх юм чи гадаас цагтаа юм уу эсвэл сүнний шуралчихч болоод хараад. Ойлгов уу? Ийм л байна. Ингээ сайхан мөнгөтэй болох амьдрал маань ингээ их хэлээ. Одоо ингэж л амьдрна. Чи чи бүр унтаж унтаж яасан амар сахадж аргацсан юм бай. Үгүй ч юм уу. Чи хаалгуу тогшиж гин үү? Эх та тийм төсөөс сөхш. Харин ч хэрэггүй хаалгах тогшихгүй. Би бүр гайхаад байна. Үгүй чи гадаа харахаа.
Дурч шүнжиг унтлахгүй л үгүй. Шүн. Гү нэрэ шүн штэ. Хүч орч. За энэ шүү дээ. Би танахыг хаа. Хоол хөтлөнөөс ирж байгаа гэж. Ээ, арамгаар. Сайн хуулдаг массаж тэгээд хитэн төгөрөв. За энэ дээр л болгоод шийдэв гэе. Сайхан байна. За 150,000. Найс. 150,000 юу зээлэр болох уу? Ушгалт амт. Арай сүржин даржин нэртэй нэг үе. Ой нэр. За. Марах 3 багцтай. Баг хаадын задрал. 150,000. Яа, ямар нэртэй. Хаттын шивнэ. Адилхан 150,000. Зэрлэг зэрлэг нэртэй биш. Хаттын урагийн аргач. Адилхан 150,000. Зөө зөө. Цонхоо байдуул. Түү юу яа гэж хаттын хаттын олон томд байгаа байх. Хаттын шиг. Хаттай. Юу яах вэ? Охтууд ч нарч. Байхгүй л тий. Байгаа гэнэ үүдс сараас сосч байна. Юу ирээд байгаа? Яг юм шиг. Ани охтуудаас ч харж байгаа. Би өөрөө сонгож хэлдэг. Хүч чи яаж таам бэ? Эхчээ багш та массаж 25 жилийн туршлагатай. Сайтай. Зүрхэд татчихаа. Дүү сонголт сонголт хийж шүү дээ. Орчихчих тийм зүгээр. Тэтэ сонголт хийж байгаа хийчихсэн шүү дээ. За юу вэ? Гүн нэрээ ярьт юм хчээ. Гүн нэрээ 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 нэрээ. Эсвэл өөр минь сонирхах юм уу? Одоо баг хаадын задрал ч юм уу те? За тэгвэл тэгвэл тэг баг хаадын задрал. Бас ч ахын. Бас биш үү тийхүү? За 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 за. Юу нэрээ яхаа те? Би л дандаа юм нэдрүүлэх шиг юм дээр би голж явах хэрэгтэй тийм тийм. Спас би ми юм сонь хүн дээр сонгож идэл та. Зөв айгуу сонгох. Тэнд хатан зөвлөгөө. Биш бол 25 жилийн туршлагатай заа юу. Баг насаасаа гурилыг сайлцсан. За түүнээсээ шууд булган массаж хийхээс өш. Энэ одоо сайхан юмд одоо өөрийгөө бүрэн зориулж байна. За чи төмөр орох сонгомоор аа хүмүүс бол топ мебелийн гой бүд сонгомоор аа. Бүд алирч би. Цаа цаа цаа. Манайх дөрөвдөд л тооцоо. Энэ дараа тэр асуудалгүй л хэвчээ. Одоо хэвчээ. Бүгэн гэнэ. Гүлгэнийх нутган дээр мохоны хоол гэдэж дээ. Нас мас чинь ингээд нөгөө нэг тосон зэнгэл мэлгэж гарч ирэхгүй юу? Үгүй хав. Их чин залуудаа ийм байлаа. Танаа чи хятаа биш үү? За окей гоо. Энд одоо л хөшрөө жоохон би хаа ивдрээ тийм болчиход байгаа. Надаар голголж исэн зураг цаг надад дурлаад. Тэгээд тийм үгүй бүтээс. За одоо ингэ шүү. Манай уулчлагыг ихгүй. Одоо ингэ чихвч хийм. Тэнгүүд ингээд юм яра гоё туу юм цаа юу. А таалагдах ингээд таалагдах ингээд тэгэж
хооронд нь тосож халан цай. За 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 тэг чи янз бай босгож өгнө л үү. Манай нөхөр энд орж ирэх үлдээчлөө тэнийг юм шиг байрагдчихлаа. Хаана манай байх вэ? Хөөч. Та нарын гэр бүл ингэж өмөлдөх байхгүй та. Айд хамаагүй дайрч ирсэн. Айд байгаад байгаа. Энд чи манай гэр. Оо ийм юу? Ийм гэр үү? Дуу дараа энэ минь зураг мөрөг хар. Ийм юм дамжиж байгаа юм та нар. Хайцын цаван бай. Чи болдог ч юм. Энэ нэг цоочлсон тэр арай. Миний цан хэм бага. Айд наа та агаалгач гараа дөрөөш. Айд чи. Би чамд худлаа хэлэхгүй. Би доктор болсон цаг. Биш та. Энэ надад том байна. Надад үнэн наахгүй. Мэд нөхөр чи энд байгаа. Эмэгтэй гэж эмэгтэй хайрлаа шүү дээ. Яг үгүйчүүд энэ барьж байгаа гэдэг хэвгүй. Чи яаж вэ? Үтгээр сэрдэх гэж. Чи та голгох гэдэг юм уу? Хийх шүү дээ. Зүгээр би голгох юм. За за яа. Чи зүгөө чи зүгөө. Сач. Ош. Ана. Жохон зөө. Аня! Яагаад вэ? Аня! Аняна! Юу чигээгүй? А юу чигээгүй? Чи баа! Тэнийсээ. Бүгсэн дээр ч болгосон уу? Цээжин дээр ч болгосон. Хаана болгосон? Үгүй. Хөөш. Чи хатглаа надад дээр дүрч чадсан. Өөрөө байхгүй гэсэн. Үгүй. Аа чи. Заваа. Яа. Чи чүт юу чи юм баггүй юу? Чаана. Зам сууч. Чаа. Юу чи? Хоёр хүн хөлтөөд 300 сая төгрөг олсон. Энэ хэвээ ач гав яавэ? Ман цагийнх. Тийм шүү дээ. Тэ миний мууд учраас ухаартай. Олон жил арай хусаг гэд тархинд яадаг байхгүй. Бидний бодоагүй бодчих. Бид монд таа монд хөлөөдөөч. Миний дүүч арай хугааг үдээд бүр ястаа доктор байр. Том компани захирал байж байгаа байхгүй юу? Тэг дээ та. Энд дээ ханд урахгүй шүү. Оо яг шинжиг ажиллах шүү дээ. Тийм үү? Тэгтээ нэгсэн шүү. Саран багш хэлэхдээ тоо орлого зав гаргачих. Тэгэд гаргасан орлого чинь буцаад буулгах шиг борсож орж ирдэг. Тэгэхгүй шат тийм. Нэг миний их чи багш ор үний хэлээд байгаа юм. Тийм. Ягс миний хөшөлд нөө фэйсбүүк. Тэгтээ нэг юм. Санал гармаар байна. За дөрөв. Ингээд хэлээ. Одоо энэ тансаглал уу шүү дээ. Эхний бөгөөд эцэг Мэт. Тэгэл маргааш 11-аас өглөө нэгтлээ үдчи бүр хүртэл ажиллана. 24 цаг гэж үү? Бид эдийн туйлын цэрдлэг юу юм бэ гэж? Шатсан байж. Юу юм өгч ийм мандах шатсан байж ингээд тагхав сумор их тийм ээ. Тийш өөрөө байр авах. Тийш. Маргаашаа сэгтэд ажиллаад үү, ажиллаад үү заяа. Гараад үнэхээр нээл. Яг л гэж. Ивэл дэлтээ. Миний ханхуч нь надаас дүрдүү. Та чи ханх дүрдүү. Та надаас 8. Тэгэхээр шигэд бид 3 ч ингээд ивэл байгаа үстэй. Яа хэцүү. Ингээд яриач зээлдэг гарч нээдэг байхгүй. За хам мангад ажилч. Шоцгоно надад. Аа. Энэ одоос нь ахчих. Эй, багш. Сайн уу, шээ? Аа, яас. Хшаа нээдэнс нэр байна. 100 өндөрөгч. 100. Тийм ээ, 100 өндөрөг. Багш нь 100 өндөрөгс талах. Багш нь зөв балгаж юм. Юу ч үгүй. Юусгч байгаа штэ.
яах гэдэг юм бэ? Яагаад намайг дэрхэхэд байгаа юм? Яагаад байгаа юм бэ чи? За би 50 чи биш. 50 чи. 50 лээ шүү дээ. 50. Яасан байна уу? Сайсан байна. Манай яагаад? Манайхан гэнэ юм бэ? Цац. Сугам. Аа, чи урд нь ажиллаж исэн хүмүүсийг асуугаад байгаа шүү. Оо. Хүмүүс ажиллаж байгаа. Шинж тав. Аа. Энэ. Нэг цаг уу дуу таадаг. Хин мөн үү? Утсан байж ба. За, тосон сэнгэлийн өргөөд давтай морь. За, тус чи хэлэггүй. Надад тос хэрэггүй. Сэнгэл нь хэрэгтэй. Усан сэнгэл. Би чи усны хүн байна. Ус. Хилээ ажиллаа гэдээс энд мартсан байна шүү дээ. Дээр орж ирэхтэй. За, яасан бэ? Юу яасан гэж? Чи хам тусанд орохгүй юм. Би юу? Тий. Хүүхгүй манайх тийм үйлчлэл үзүүлдэг шүү. Байсан шүү дээ. Анх байгуулагдтал байсан шүү дээ. Ийм үйлчлэл байсан шүү дээ. Тий. Урд нь хүмүүстэй хайж утгаад байж тээ. Одоо манайх шиг өөрсдөө шинжлэхтэй шаал ургацсан шүү мэд ойлгоо. Өөр усан цэнгэл идлүүлээд тэгтэй шүү дээ. Камаг. Зүгээр хам тусанд ороод л айлтгүй. За, хурдлал та, гуйл та. Цаг баг байна, хурдлал. За, байж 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 мэд. Ороч. Гэ нэг үүшлөөс орж ирсэн. Тосон цэнгэл биш гэн. Усан цэнгэл гэн өмтгөхөд гаж гаж юм яриад байна. Аа. Өтөч чи хурдрээ. Усан тань доорыг солиороод байна. Утаамаг. Игчээ. Аа за. Үясэ. Таатын ботаврыг авна. Тэрний доотлын давцсан дээр нь цагаан модны зурагтай миний нэг цэнгэр альчруу гаваад өгөөч. Аа. Зүгээр усан дарах гэж байна шүү дээ. Цаамс. Хэсэгтэй л чинь бид. Орд ирэхгүй яас. Чи хоёр орд бүхэл бүтэн ингэж удаа ард мэр ууж явах гэдэг. 3 минут их гүүх газар. Бүлгэрч аваад ийшээ чирээд орд. Улаа цай чирж. Чи ихнэр алдлаа. Ха? Юу бодож байна вэ чи? Ихнэр алдчихвал яана вэ? Ха? Хөөш. Тинхэ. Одоо тэр хүнээс очиод 100 авчих. Авчихтаа баг. Хээч юу гадаг юм те. Эхлээ түрүүлээд 150 кг авдаг үсттэй. Гүч мэдрэлгээд байгаа штэ ши. Гүч маасаасаа хаа. Заарыг ирэ. Эргүүн цагдаагийн газрын садар самуудад тэмцэлцээс эхэж. Яарэг одоо бүгд ичлээ өндөр хэрэгөө мэдчихэ тийм ээ. Шаа, эргүүн цагдаагийн газрын садар самуудад тэмцэлцээс явж байна амар. Оо цаа цаа амар. Үлэг аа. Үлэг залэр. Ороо ороо ороод ирээ ороод ирээ чи бүгд. Бүгд бай. Үлэг залэн байна ороод ирээ. Уцаавс. Йоо. Эй, йоо, уцаавс. Корей. Хүсний чамрай. Над хуцтай. Явна. Яй та чамаг. Гэв. Гэрт халуун ус тасарч байгаа байхгүй юу? Тэгээ би тийш нэг усанд орох гэж л очив.
чи тэг байнга л тэнд тусна дахь. Өөр орч газар алах уу? Гөө гэрт хамгийн ойрхон дэрэлтээ. За, тэгээ төршлийн тухай үед торгуул. Торгуулчаа яваа. За, унтгаа гэж байхгүй шүү. Гөө мэдгүй мэдгүй шүү дээ. Халуус тасарчул тэгээд би усанд орохгүй чадахгүй шүү дээ. За, яв. Бараа шиг 10 цагт мэдөө. Хөглөө 10 цагт аваа. Ажилтай? Тий. За, дахиад хоёулаа энэ газар таарахгүй шүү дээ. Мэдөө. За. За, яв. Баярлаа. Янах юм ихтэй. Өөрөө. Эриүгийн хоёр зүйл ангаар сэжиглэж байгаа мэд чинь. Хм? Онц ноцтой энэ чинь. Би өнлөл цохомаа ус. Залхих юм гэсэн. Энэ хин цохомаа ус. Би өнлөл тол байхгүй. А залхих нь би бол яг гартаа цохомаа болцсон. А ингэдэ одоо өгөөш ингээд оруулж ирээд тэгээд 150 сая төгрөгийг аваад тэгээд яг ингээд гулгаа массаж хийх гэж юм шиг гэж гүтүүлээд тэгээд нууранд тос гасгаад тэр хоорондоо нөхрөл цагтэр гээд дутчихдаг байхгүй. Тэгэхээр манай нөхөр гаднаас цагдаа юм эсвэл сурвалжлах шиг орчих ил. Тэгэл нөгөө хүн айлгал явуулт. Тэгэхээр энэ манай нөхөр ямарч буруугүй шүү. Энийг яг би яг ингээд өөр яг гэж ингэж болох юм байна гэдэг нөхөртөө одоо чи хийж гэсэн манай нөхөр ямарч буруугүй. За ойлгомжтой. Таник таслан сэргэлж хорог хагамж аавна. Мэдчихэв юм бэ? Юу мэдгүй ч. Үгүй та өөр энэ актрууд нь хоёр юм зүйл ангаар сэжиглэгдээд байна. Ойлгож байна уу? Ха? За. Аруусаа хэлнэ. Ямар сод. Багш уу гэж та нарэ. Тэгтээ их нэр чи бүгдийг хэлсэн. Эхний чим бол таслан сэргэл арга хэмжээ эхнэр дээр чи аврагтна. А харин таныг бол зөрчлийн тухай. Билээ тоо бид. Тэгээ цогж. Доктор профессор хүн. Гүй юу доктор байна уу? Профессор байна уу? Одоо тэр хуулийн гадуур тийм заалт байхгүй штэ. Хуйла яа зөрчсөн байна? Ном дүрэн журмынхан дагуу тэгэл явна. За тэгээ яваа ёо. Уу яваа яв гэж. Аа хэд дээ тэр хуйлаараа яв яа. За. Одоо яв. Уу цог гава. Аваа хийчих. Болохгүй. Сайн байна уу гэж. Энэ юу гэж? Харин би таныг андуурч явж. Та хэдэн настай хүн бэ? Ямар салбарт ажилладаг хүн бэ? Таавал боловсролын газар ажилладаг доктор профессор хүн. Гэтэл гулгаачны газар удаа дараа үйлчлүүлж гулгуулсан байна. Манай сургуулийн нэр хүндэд баттайгаар халдлаа. Яг энэ цаг мөчөөс хойш та миний нүдэнд хизээч үзэгдэхгүй гэж мэд. Таваад гар. Бошуул гэж юм. Заа сайн байна уу? Сайн байна уу? Энд нэг сайхан газар байдаг гинэ. Аа. Тэгээ өчгөр миний тэтгэвэр уугаад
өнөөдөр би нэг хэд сайхан голгаад авт юм өгч удаа төрөлд. Тэсний хүн энэ газрыг босгох юм жалах байхгүй. Юу гэж байна? Юу юуж байгаа юм гэж бид нэс чинь яхан хүүхдүүдтэй өнгөтэй эцтэй билээ. Их эцэн богд Чингис хаан боорч мохтой. Тэр боорч моорч яах вэ? Би мөнгө нөгөн. Би хэд сайхан голгаад авъя л да. Харин тэр халтрын гэдэг чинь шүү дээ байдаг шүү. Халтраал тархираас авч унчих магадгүй салтайхан дэлгэн салтай хаг халтарч магадгүй. Тэгвэл зэрэг би зүгээр халтрахгүй бодоод хэд сайхан голгож яваа л тэгэл гарай. Юу ч ойлгохгүй юм чинь. Юу ойлгох вэ? Энэ голгаж шал өөр голгаа. Энэ голгаа штэ нэш. Ийм хэрэг. Ойлгосон уу? Яаж юм бэ? Яаж таарах вэ? Өдний насны хүн. Ичдэггүй мө? Дорчгүй. Над энэ сайхан газар би ганц би хүн болвол сайхан голгаал авна гэх нэг. Над хэлээд байгаа байхгүй. Тэгээд би дорчгүйгээр ороод ирсэн тийм. Энд дорчтойгоо очих болохгүй юу? Яв, одоо яв. Одоо тэр гэр өрөнд оч. Ичдэггүй мө? Тэр дорчтойгоо очих чараа. За, тэр хүн дорчгүй. Тэстэ. Торсхыг хуулаад өгнө юу? Ингэж тавхай юу? Хүй. Гол хамс очичих. Чи юу гэж байна? Аа дүүтэн мянга төрөгчтэй. Хуц. Яаж? Чамд мянга төгрөг хийл. Би их нэрээ туулын төлөө гаргаж авч чадахгүй. Шинхтараа талаад байна. Тэдгүүд нь гулгаага ажил. Юу гулгаа ажиллах? Чиний наад би балай санаанаас ч бод хамгийн баларчаад байна. Би энэ гулгаа масаж хийлээ. Хүүхнүүд орж ирэл. Тэгээд би дээр ингэ гулгаа масаж хийгээ байж яах вэ? Ой. Аа. Ой. Яа болохгүй ч. Надаа эргэжтэйчүүд энэ голгаа массаж руу ороод байгаа шүү. Эмгэгтэйчүүд орвол яаж наа? Та тэгээд тэднийс гарч. Дайлиг юм гоё биетэй хүмүүс төр бол гоо цомдоо, цомтон эстээр оо дасахгүй. Гоё биштэй ч гоё биштэй л дээ. Тий. Ер нь эргэжтэй ер нь их ад үзтээ шүү. Үстэж хүртэл ингээл 50,000-аар үсээн саал ач. Эмгэгтэйчүүдийн бүр 100,000-аар үсээн саач. Тэгэхээр арда эрэгтэй голгаа 150 байсан бол эмэгтэй голгаа хэд вэ? Бараг 500 ч байсан бол. Мөлөө. Өдөрт 300-аар бодлоо. Өдөрт 30 хүн. За 30 хүн гэдэг чинь 3 9 90 сая. 9 сая тийм ээ. Тий, тий, тий. 9 сая. Тэгээ сардаа үржүүлэн гоо чинь 200 70 сая. Отош 270 сайд бол та тэр номын санга та нөгөө мөрөлдөгч бас нэг номын сан гэдэг дээ штэ. Тэгвэл 1000 номтой номын сан. Би өнөөдөр номын сантай болгоомж би хулгай масаж хийхгүй. Би дээд боломжтой багш хүн. Болохгүй юу? Тэгээ их нэрийг аваачаад даруулын төл чадхгүй шорон дийгээд өөрөө тэгээ ин дээр би багш би багш би багш гэж хэлсэн. Орхонгүй. Динрэг хүртэл аваач. Даруулын төл чадхгүй шорон төлөх гэж. Одоо намайг хинч юуч ч болж исэн надаа юуч наалтахаас өмнөс скотч наалтахгүй ер нь биш ахын өөрө голхамсч гээ сарын 270 сая штэ агаа минь а хийнэ Харин 28 дугаар байрны бодолд эмхтэй голгаа масаж ажиллаж байгаа шүү. Манайхаар үуч.
Кэстэ зүүн чөх гэж яж гулга масаж гэн шүү. Өөр ажил олж хийгээч. За, эрэхтэй гулга масаж ажиллаж байгаа шүү. Намаг нөгөө нэг загнаад байдаг өмнө үү? Та энийг өөрөө наасан биш дээ. Би биш ээ. Би хэнийг таньж байна за? Та ямар балиар муухай өвөө вэ? Цөг. Та энийг чи цэвэрлдэг хүн. Халтраа дундсан бол яах вэ? Даарсан бол яах вэ? Хуурж хагаад гараа зүтсэн бол яах вэ? Жичгэн бичээс болов уу гэж. Та өөрөө жичгэн за. Таны наа нүд чинь ч жичгэн, хамар чинь ч жичгэн, хөл чинь ч жичгэн. Таны аяг бол бүх юм чинь жичгэн байгаа да. Дууч. Энийг хуваач. Хай! Та энийг хуулж аваач. Манай цагдаа шүү. Би тэнийг аваад хэлтээ. Ямар байлаар муухай өвөө байлаа. Oh my god! За ахиаста дасаж яха! Миний ахиаг ингээд гараад ирэхэд бол нөрөө хүүгнүүдийн цогцоо. Үнэн нэрээ 300 авах. За яста хойш. Шинжгийн ажлын мэдээ. Анжих. Очлоорой. Эрэхтэй гулгай ажилтгаж байгаа болж ирлээ. Манай үлч энэ төхийг судалж үзээд би Тайланд улсад 15 жил мэргэжсэн Монголын анхны эрэхтэй гулгаач. За за. Тэгэд үн ханшин ямар ах вэ? Үнийн хөвдөө. Манайха анхны үйлчлүүлэгчтэй 50% нэмэгдэлтэй үйлчилж байгаа. Нэмэгдлээ. Та хямдралтай гэж хэлэх гэжсэн байлгүй дээ. Яа гэж дээ. Та өөртөө чинь түүхэн төл. Та Монголын хамгийн анхны эрэгтэй хэрэг гулгуулсан эмэгтэй. Би Монголын хамгийн анхны эрэгтэй гулгаач нь. За за. За ажилдаа орох уу та? Эхлээд төлбөр. Болохгүй яах вэ? Эрүүгийн цагдаагийн газрын садар самуутай тэмцэх алба. Та үйлдэл дээр баригдлаа. Явъя. Миний хөө ахинд юу яэлтэ? Анхны эмчтэн дөрв шиж хэлтэй таг. За, би тийм аялаа даа. Ингээд хэсэг рүү явахгүй юм бол хурдан буцаа. Тэгээ урд нь дагаад яв. Түүн юм нэг тоо. За ядарв уу? Тайм бил. Оролтгүй газар бай. За, саах. Яаж вэ? За юу болов?
Би нөгөө барилгын компанитай очиж уулзлаа. Тэгэж аюулгүй том компани юм. Өө тэд нар ингэж хоёр газраа чөлөөлөөд тэгээ чөлөөсөн газар дээр баригдах байшин заавал хүлэх шаардлагагүй гэж. Цөө. Өө тэд нар ч юу ч төгтэйгөө олон байшингууд барьчих. Би бүр орж үзлээ. Дургийнхаа байшин дөрөх юм. Ингэж ерөөсөө хоёр хүлээхгүйгээр хотоо ингээ баригдсан байгаа байшинд орж болно гэж. За. Сүүхгүйдээ өгшө орсон дээ. Тэгээ хүү очиод гар өсөх зураад гэрээг баталгаач үүсгэж заяа. Тэгээд тийг дөрөн зураач чи. Хойлооч мөн ч их зомлоо шүү. Харин тэглээ. Зовсны эцэс жаргнаа гэж. Яг үнэ жаргах шүү. Зашиг байх нь шин сайны дэж. За чи хүүдээ. Яг зөв зас. Орц. Хаалга давхар. Зөв бицгий зөв зас. За энэ байшинг хадгах зургийг тэрийг намжуулаад явасан биз энэ яг гүнжүүлэг. Шин хүү маань их ялах шүү дээ. За хүү маань 3 өдөр чөлөөгөр ирж байгаа юм. Ээ дээм сахар халуун байрны халуун устай. 3 хоног ч гэсэн дутах байгаад. Чивдэрч бас нэг сар гарах хугацаанд мөн ч их зовлоо авслаа шүү. Юу хөрөнгө шиг талхалаа газар. Одоо ч бас юм юм таш уу нөгөө мө шатсан байшингийнхаа буйлаар аа. Бас ийм сайхан хоёр өрөө байртай. Аа нэ. Би ч юм давс. Би ихтэй. Хүү ийм дүү миний. Тамбартан дэвсэн ийм бөгч байгаа шүү дээ. Тэр яаж бичгэн байж байгаа юм чи. Ээ ханим нь 20 жилийн өмнө өгсөн эмээ бүгчж байхгүй чи. Их гис юм. Хоос хоргоод за зүг зоо тань гэдэг юм. Йоо үе энэ тэхэн байх нь зүгт. Thank you.